Монгол Улсын Ерөнхий сайд Л.Оюун Эрдэнэ Япон Улсын Цог, жавхлант, эзэн хаан Нарүхитод Олимпын нээлтэд оролцож байгаа хүндэт зочдын хамтар бараалхсан байна. Ерөнхий сайд Л.Оюун Эрдэнэ Олимпын наадмын нээлтийг албан ёсоор тунхаглаж байгаа Цог, жавхлант, эзэн хаанд гүн хүндэтгэл илэрхийлж баяр хүргэжээ. Мөн Хэйсэйгийн он жилүүдэд цэцэглэн хөгжсөн манай хоёр орны стратегийн түншлэлийн харилцаа, хамтын ажиллагаа, Рейвагийн шинэ ерөнд улам батчин гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. Цог, жавхлант, эзэн хаан Монгол Улсын Ерөнхий сайдтай уулзаж байгаадаа баяртайгаа илэрхийлээд Монгол орон ард түмний талаарх дурсамжаа хуваалцсан байна. Ерөнхий сайд Л.Оюун Эрдэнэ 2022 онд болох Монгол-Японы хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн өв тохиолдуулаад Цог, жавхлант, эзэн хааныг Монгол Улсад айлчлахыг урьсан байна. Энэ үеэр Ерөнхий сайд Л.Оюун Эрдэнэ Америк нэгдсэн улсын тэргүүн хатагтай Жил Байден, мөн Франц улсын ерөнхийлөгч Эммануэль Макрон нартай уулзаж, хоёр талын харилцаа болоод өргөн хүрээтэй сэдвэр элэгсэг дотно ярилцсан байна. За маргааш Ерөнхий сайд Л.Оюун Эрдэнэ Япон улсын эдийн засгийн сэргийн босгоолд COVID-19 сард халдаа тэмцэх асуудлыг эрхэлсэн сайд Нишимура Японы халдвар төвчин судлалын төвийн удирдлагатаас уулзаж, цар тахлын эсрэг хариу арга хэмжээний асуудлаар санал солилцох юм байна.